Я нийл мөрний эрэг дээр 2 хонлоо үнэхээр сайхан байлаа. Дэлхийн алдар дагуу нийл мөрний эрэг дээр ингээд амраад хоол идээд гоё үнэхээр сайхан байлаа. Голоос ингээд давчдаг утаа болсон хэсэг бол тэр хажууд нэг юм чинь. За нийл мөрний дунд арал дээр шүү дээ. Hey Star Mongolia компани хамт баярлалаа ингээд. Ийм том мөрний арал дээр ингээд том буудалд ороод ингээд явчихдаг. За хүмүүс өглөөний цайгаа авч чинь те. За нэг 0 орчоод автобус руу гарнаа. Манай автобус ирсэн байгаа. За үүдэнд байгаа кофе те. Энэ гоё Nescafe юм аа. Авчин. Nescafe яг дундаж те. Дажгүй. За ингээд хүүхдүүд өглөө мөглөө бассейнд ингээс идэл. Одоо бол хамгийн гоё юм энэ гэж би бас хэлсэн. Өвлийн өдөр л өвлийн ялаа шумууд багатай аймар халаад байхгүй гоё. За Jolly Villa гэдэг зүйл шүү манай автобус чинь. За автобус ирсэн үү? Автобус ирсэн үү? А арайгүй нөө. А бодоогүй л. За нэг юу авчи та те. Кофе авчи та. За янз янз юм ингээл зарж энэ да манай энэ юмнууд. За би хургаадагаад одоо Улаан тэнгисийн эрэг рүү хөдлөх чинь. Улаан тэнгисийн эрэг дээр гоё пирамид гэдэг гоё дэлгүүр байдаг. Тэн дээр гоё үнэ мүн бичээд байдаг. Одоо эдгээр чинь ингээл эдгээр дээр 8 гэж төвөгдөн шүү. Тэд дөнгө зүгээ тэд болгоно гэл. Үнэ баг. Үнэ харж байгаад үнэ хэлдэг. Ази мазлаар айгүй л үнэ өндөр хэлдэг шүү. Тэ? За тэр бүх төрлийн юм байна да. Эдгээр гоё те. Би ч бас нэг өргөцөн дээр хэдийг наад цуглуулд юм аа. Гоё шүү. За activities board гэж манай буудлын дээр байдаг юм байна. А би яваад ч автобус арай эрэг байна гэж байна. Тэ? Мэдэхгүй. Тийм үү? Оо за окей. А нэг кофе авчи тэгвэл. Өөс өдөр өдөр янз янзын юмнууд ш. Волейбол байна, жүдо ч үжих шиг те. Waterball, крикет, пинг-понг гэл бүх төрлийн юм байна да. За, эндээс нэг кофе аваад явчих да. Нэг капучино авчи те. Өө, ганцхан. За, хоёр аягаа явуулна. Хоёр аягаа явуулнаа. За, эспрессо, double espresso, macchiato, cappuccino юм байна. Дарт. Я яг Nescafe-гийн яг энэ мастер болсон юу бол яг дундаж тий. Бүр аймар тасарсан бол биш. Тэгээ муу бол биш. Бидний кофе шиг ямар кофе? Аа яг л юм кофе. Тэр Nescafe гэсэн. Okay, thank you. За, автобус руу явах үед лээ. За энэ саяны өглөө хоол идэнэ. Энэ орой морой King бар энэ орой Африкууд Египтэд өөрсдөө бүжиглж мүжиглээд гоё юм лээ. Эдний түүх үнэхээр гайхалтай байна өө бүр. Мишсээр гал тооглоо. Манай бууд. За бид нар хургаадаар 360 70 км явж байгаа, тэгээд замдаа юу аа 15 минут зогсно. 200 км газрын ер нь давчлаа. За замдаа нэг 0 ороод юм уугаад тэгээ гарч ирнэ дээ. Ой хүйтэн юм зум авч ууж болж байна. За тэгээ Монголд байдаг юмнууд бас байгаас нь Липтон байна. Кофенууд байна. Халуун оронч тэгээд янз янз юм жимстэй юмнууд эндэж байна те. За хоёр автобустай ундаа өдөр. Хөдөлмөрийн тайлбартай нөгөө яг шууд явж шээ те. Нөгөө манай инх хоёр коктейл шууд он сартай юм асууш. За өнгөрсөн жил Дорогбаа итэнгод ороод тадлаа. Тэр одоо би яаж тээж мэдэх юм те. Аль амсан эртний үед хэдэн он хэн түгүүдлээ гэх шиг. Тэр чи балж байхын нэ тэгсэн байхгүй. Балж байхдаа зүг тайлбарсан. Балж байхад өнгөрсөн жил манай Челси чи хэдэн он авлаа гэж ярьсан. Тэгээ Челси чи бүгдийг мэдэх боломжгүй шүү дээ. Боломжгүй шүү дээ. Балж байхад эфир дээр уур Уурлаа. Уурлаа цагнаад. Тэгээ гарч ирэнгүүтээ үгүй шүү дээ. Чи ч одоо дэмждэг чи мэдэхгүй байгаа. Чи ч одоо өвчтэй юм уу дэмждэг чи мэдэхгүй бол би яаж наадах гэж мэдээ гинт гинт надаас асуугаа ингэ. Алдаг байсан шүү. Надаас бас тэгсэн гол. Тийм байгаа чи. За акулыг ярьч манай нь улаан тэнгис маань 40 орчим акулын төрөлтэй гэсэн шүү. Тэгээ яг хоо биднээс хоолой тэдэ акул нэг жоохон хэлмэгдсэн амьтан юм а зайлуу. Нэг кинон дээр хүн амьтан барьж идүүлээд идэг. Тэгээ тэд нар нэг цөөхөн акуландаа байдаг те. Бүгд тэгж бас барьж иддэггүй. Нэг цөөхөн акул нь л одоо хүн рүү дайрдаг. Тэгээ манай Хургадад бол яг хоо тэгж хүн рүү дайрсан тохиолдол маш ховор юм бэл. Ер нь угаасаа бараг байхгүй ялгаагүй, тэгэхээр санаа зоволтгүй шүү манайхаа. Тоглоод хэлсэн чинь урагшаага их акулууд их байдаг. Тэгээд нэг далайн гүн рүү шумдан мумдан нөхдүүд зөртөчдөг юм шиг үлээ. Энэ нөгөө ямар амьтан хүний аминд илүү хүрсэн бэ гээд ингээд жагсаал магсаал харахлаар юу нохой мохой чи бүр юунаас акулаас хамаагүй дээш байдаг шүү дээ. Нохой байна, чумуул байна, үхэр байна. Усны үхэр. Тий, усны үхэр мөхөр байна. Тий. За тэгээ би За Меркури хотел гинэ. Өчигдөр тэгэхээр нэг нохой тандаа ботсон тэгээ. За манай буудлын main entrance буюу гол орох хэсэг нь энэ юм байна. Янзын гоё буудал Хундай Холландын цэрэг дээр. محدش ينزل الاتوبيسين نازل منهم الشنط والله لسه مبلغين ان احنا محدش Үнэн. Тийш ойлгоод байна. За. Ай. Манай гайд Адам. How to say your name? Adam or Adam? Адам. Адам. Okay. Манай Адам бол Египт судлалаар мэргэшсэн Египт судлаач юм байгаа. Адам, are you PhD? PhD? PhD. What PhD? PhD doctor. Not yet. Not yet. Not yet. As I have magister. Magister Yes. in Cairo University, yeah? Cairo University, yes. Okay. За манай Master. Okay. Кайро их сургуулийн магистр юм байна манай. Адам Ева гэдэг шиг тийм юм байна. За. Багажуудаа энд үлдээх юм байна. гэж хуучин Тий, Бавари гэдэг үстэй. Боруссия гэдэг чинь бол Прусс гэсэн эртний латинаар. Аа, тийм үү. Тий. За манай энд ингээд Арабын Египт, Герман, Англи, Монгол гэдэг дөрвөн хэл хэлж ярьж байна да. Манай Чинзоо ах маань герман хэлтэй. За манай гайд Эги бас герман хэлтэй. Манай бас герман хэлтэй. За одоо ингээд 30. буудлаар очиж байна да. За манайх ресепшнээс дэлгүүрээ аваад Мөнхбаатар үсээр явлаа да. Мөнхбаатар манай Аа урд явчих тэ. За. Янзын гоё хотел болсон байна да. Зөв тийшээ. 30 19 өстэй манайх ч те. Лифт мифт гэж байдаг юм байна ер нь. За лифт бол байхгүй мэн. За тийшээ гараа. Бид хэд хоорондоо юу ахаа? Өргөч өргөчгүй. Юудээс нь өргөч? Би өргөх үү? Хүний юм хандаж байгаа юм шиг хандаж байна мөн чи. Хүний юм хандаж байгаа юм шиг хандаж байна үгүй юу? Айгуу хүний чинь даа биз. За. Ой. Зандаа хэн хоёртой ойролцоо. Цуг. Дээш юм. Өө бүр гоё юм биш үү дээшгээ. Зандаа энх хоёроор манай хажууд авч нэ. За энх хоёртаа юм нь одоо оруулж өгнө. Дахиад дээш юм. Дахиад дээш байна уу? Бид хоёрын уу? За. Хамгийн дээр нь. Бараг тэр юм. Харин. Оо манай шүүр хамгийн дээр нь биш. А манайх энэ. Аа зэ. Манай хамгийн дээр нь юм байна. Эвтэй найртай. За бид нэ ууж муудаг хүмүүс биш шүү аа. Тэ. Ууж муугаа агсан савд тавьдаг хүмүүс шиг гэдэг байхгүй. За тэт нэм юм байна. За. Тэгээд за янзын гоё. Тэнд pool харагдчих тий. За энэ цаана далай байгаа. За өрөөлөгөө орж үзье. 30 19 гэдэг өрөө. За нүдний шкаф байна. За 0 0. Өөх айгуу гоё том юм биш үү. Том нэлт. Нөөц аймар том юм биш үү, тэ? Ой энэ янз Нэг том ортой мөртөр чинь. Наад чинь балкон байна. Юу вэ чи ажлын өрөөтэй дахиад ор мортой. Үн чи яасан болов? Би миний бол ийшээ болцсон дээр. Асуудалгүй юу? Тий. Гурван ортой гоё шүү дээ. Гоё юу? Тий. За. За, балкон руугаа гарч үзье. Манай балкон. За, хаалга тогшиж байгаа юу юм бэ? За, манай балкон. Нөгөө балкон бол нүсэр юм биш нэ. Ингээ суугаал. За, ингээд. Хэн бэ? А? Яса. Тэгэхээр хоёр өрөө хоёр гоё ингээд хосын орон дээр. А, энэ ахиа өрөө шүү. Ахиа өрөөтэй шүү манайхаа. Манайх ямар вэ? Бацаа хүүхэд болоод яг. Өрөө нь адилхан юм уу? Зохион байгуулалт нь. Гэхдээ орон нь салангат. Салангадаа. Тийм. Гэхдээ энэ дээр бас өрөөтэй юм хүүхдийн өрөөтэй. Аа, за. Энэ бол сонирхолтой юм тий. Би тэр за яах вэ тэгэл. Манай мухад тэнд унтчих л гэж байна тий. Энэ дунд цуг унтаж болно. Яасан ч болно. Газар унтахад ер нь маш дуртай. Дуртай газар унтах дуртай. Талаас ингээд гоё ингээд. Тийм үү? Ийм аймар цэлгэр юм чи. Аа, би ч одоо яг цэлгэр дуртай. Сая шалгалт орж ирээ буу яв аа. Орж ирээд. Тэр нэг соёлын мэрэг гэсэн яриг явчих яач. Соёлын мэрэг гэсэн үгүй юу? Үгүй. Аа. Энд гэхдээ ямар гоё юм бэ? Хүүхд хүүхдүүдтэйгээ явж байгаа хүмүүс бол янзын гоё тохиромжтой юм биш те. Энэ угаасаа хүүхдийн өрөө. Энэ хувцас байсан юм уу гэхгүй те. Угаасаа хүүхдийн өрөө л би чи хаа явсан газар таны хүүхэд бол. Гэхдээ манайх ч хоол болтой шүү дээ. Хоолтой тэгээд арал марал дээр зогсно. Activity-тэй. Одоо тэр том одоо хөлөг онгоцны одоо яхт юм бай. Хөлөг онгоцод орчуулахгүй те. Яхт энэ яхт биш ээ. Энэ круиз. Круиз гэж явах уу энэ үү? Яхт бол дарвуултай. Тийм үү, заавал уу? Энэ бол мотор боот гэдэг. Мэдэх орчуулсан үед биш. Бид нар юу гэж нэрлэдэг юм бэ? За, энэ юм байна те, чулуутай. Далайн дээр ноччих шууд зөлгөн дээр ноччих уу? А чи өөрөө мэд. Тэ? Би чи шилээ энэ дээр тавьчих уу? Толгой дээр байна. Өө, шилээ яатсан шүү дээ. Шилээ толгой дээр тавьчих хайгаад байдаг юм шиг. Тэгэхээр хийгээд байгаа. Биш тэг хийж байгаа шүү дээ. За. Улаан тэнгисийн эрэг дээр. За. Зандаад хэлж байгаа дуу муу зохиод очих юм. Зохиод очих гоё юм шиг те. Улаан тэнгисийн эрэг дээр. Яа тийм дээр нэг гоё тийм. Би ч дууны авьяас шүү, sorry. Гоё. Дуу муу зохиод очих те. Ол тий. Улаан тэнгисийн эрэг дээр от мөндөр зугаалнаа гэдэг. За, улаан тэнгист. Флорида хүйтэн баха оо. И. Oh my God. Гоё юм те. За, бид өглөө босоо цайгаа уучхаад Улаан тэнгис рүү явж завтай аялал хийж байна. Одоо яхттай, яхт гэдэг бас те. Даруул завь гэдэг монголоор даруул завьтай аялал хийж байна. Гэхдээ даруултай биш мотортой зав яхт хаа л гэж бодож байна. Тэгээд. Я манайхаа ингээд энэ гал тогооны шиг үү те. Бид нар хоёр онгоцонд суугаа. Blue Octopus гэж байна те. За, цэнхэр 8 хэлж те. За, энэ гадаад хүмүүс сууж байна. За, нөгөөдөхтөө нь бид нар суухан да. За, манай Улаан тэнгис салхитай байна. Ямар гоё цэнгэг юм бэ те. Улаан тэнгис. Үнэхээр гоё цэнгэг те. Энэ хамгийн их давстай юу шүү. Цэвэр нөө юу муу цутгадаггүй болохоор юу те. Гол мол цутгадаггүй болохоор айгүй гоё тунгалаг гаргаж байгаа шүү дээ. Одоо жоохон салхитай байна. Салхи жоохон нам. Аа. За, тэгээд усан онгоцондоо суугаад 1363 гэнэ үү? Энэ одоо юу гэсэн үг юм бол? За, одоо тийм эртнээс одоо энэ компани байсан гэж. Энэ Амбер гэдэг нь л байх та. За, энэ бол ерөнхийдөө юу энд байх шиг байна. Энэ ойл нь байна те. За, тэгээ цаагуураа ороод ерөнхийдөө гал тогоо нь энд өдрийн хоолоо энд гэсэн шүү дээ. За. Оо, заавал ийшээ углааштай яах юм бэ те? Онгоцны юу? Okay. This name, hotel, room number. All of us, yeah? Yeah. Only me? All. Me? All, okay. Я онгоцныхоо ард ирсэн. Энд нэг гоё хөдөө унжуудаа сууж болох юм бол чи болохгүй гэнэ. Одоо болохгүй хоо аюултай байх те. За, одоо тэгээд бид одоо урагшаагаа гарнаа. Я. За, улаан тэнгисийн юу болсон тасалгаад энд дээр 0 юм байна. 0 нэг ийм байт юм шүү. Нэг ийм байт юм байна. Эрэгтэй эмэгтэй хамаагүй. Туалет гэдэг энэ оросоор бичсэн юм те. Оросууд их хэрэгтэй юм шиг байгаа маа угаасаа. За, улаан тэнгис. Энэ азтай бол дельфин мэлфин гоё гоё загаснууд хардаг гэсэн. Азтай болно шүү дээ, тий. За, тэгээ ер нь ингээд доошоо ингээд удаан харах юм бол ер нь загас харагдах юм байна тий. За, манайхан чиглэл манай жолооч хурд байна. За, манай нөгөө олон автобусны тавьчаан дээр цаана явж байна. Энэ далай гэхэд бас аймар гоё. За, бид тийшээ гараад ирчих. За. Татарк. Йоо, энэ ямар гоё юм бэ? Гоё юм бэ? Яг урд нь зогсоод ингэж явах ямар гоё юм биш энэ. Яа, ингээд тэр арал руу явж байгаа тэр orange юу гэлээ? Striped orange билүү юу гэлээ? Би тэр арлан дээр. За, ярих юм. За, Улаан тэнгис бол нийт далайн хувьд бол нөө давсчид хамгийн ихтэй. Манай нэг хоолой жоохон сонин бол улаан тэнгис рүү ороод нэг амаа хавьсаж гараад тэр гайгүй очих юм байна. Ус нь айгүй гоё тийм тунгалаг харагдаж байгаа гэсэн. За, манай нөгөө онгоцны Blue Octopus эд. Эдний онгоц бас ажиг. Манайх илүү гоё юм байна нөө. Юу урагшаага задгаа сууж болохоор. Баяртай! Манайх нэ урагшаага шууд задгаа юм байна. Юу н одоо онгоцоо. За, бид арал руугаа очих гээд юун дээр сууж байна. Жижиг завиар явна. Тэгвэл энэ том онгоцоо чинь тулаад явж болохгүй. Тэгээд энэ завин дээр суугаад очих юм даа. За. Улаан тэнгисийн дунд арал дээр ирлээ. Зүр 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 да. Бүгд өөр өөр юу яах бөө ший одоо юу гэдэг те чинь. Өөр өөр нэртэй. За, арал дээр ирсэн. Арлаас ирсэн юу аяда. За, ийшээ очиж нэг ундаа ус мус пив ч юм уу очиж асууж үзье те. За. Hello, do you have beer? Here. Oh, over there. Okay. Yeah. Mr. Okay. Yes, barman. Thank you. Zakara. Zakara. Zakara, yes. Okay. Egyptian beer. Okay. Zachary, Zachary, yeah? Yes. Zakra. Zakara. Zakara. Okay. За. За. За, миний үнэ. Hello. Do you have draft beer? Draft beer. No, beer can. Beer can. Only can. Okay. Which kind of? Upstairs, Heineken, Stella, Sakara. But Stella bottle and Sakara also bottle. Okay. Can I get Stella Egyptian beer? Egyptian Sakara local beer. Ah, Sakara, okay. Yeah, Sakara, yeah. За, Sakara гэдэг эдний тийм биенаас нэг ганцыг ууж үзье да. За, тэгээ нэгээс тэр хүч дээ. Thank you. How much is it? Okay. За. That was Okay. Энэ 7 доллар гэдэг нутгийн юу юм бэ? Sakara гэдэг энэ best л да. Энэ Хургадад нутгийн бие байна. За. 7 доллар гэж байна. Угаасаа ийм гооц үнэтэй гэдэг дөө. За, бид нар арал дээр нэг цаг байсан. Аа, пиво уух нь уугаад, манго уух нь уугаад тэгээд янз янзын жүүс мүс уугаад. За, тэгээд усан онгоц руугаа явна да. Улаан тэнгисийн арал дээрээс. За, ийшээгээ бол манай Ази төв шүү. Ийшээгээ бол бас манай Африк төв гэх тэ. Хоёуланд нэрцээ одоо тэгээд би ч одоо Африк тивийн хоёр үзүүр дээр хоёуланд нь очиж үзлээ шүү дээ. Ингээд хамгийн хойд хэсэг, хамгийн одоо урд хэсэг. За, энэ чинь бараг л хамгийн цааш ерөнхийдөө зүүн талынхаа иргэн гэлч буруудахгүй те. I check. Okay. Yeah, okay. Come on. Okay. За. За, ингээд усаа яад усаа юу? With your slipper. Аа, okay. Slipper цул хийх юм. Усанд ингэж нөө элсээ унагаахгүй нэг усан онгоцоор баахан элс зөөгөл олчихно гэж тэгдэм юм биш. За, баярлалаа ингээд. За, бид одоо энэ усаар ингээд энийг ийшээ ороо шумбан да. Ийшээ ороо шумбан. Яа, улаан тэнгис шумбан гэсэн гоё шүү. За, тэр нэг хэдэн хүмүүс бас шумбаж байна те. За, энэ бол нэг акул макул байхгүй хэсэг. Акул макул янз янз хэсэг байхгүй. Хад чулуунууд нь доор харагдаж шин.. Айгаа. Йой, аймар хорлох юм. Я буудалдаа орж ирээд өглөөний цай авнаа. За, буудалдаа юу усаа олуулсан. Усаа олуулсан. Одоо нэг juice авчээ. За, orange juice авнаа. За, өглөөний цайн дээр би нэг porridge гэдэг шүү дээ нөө. Porridge ч одоо монголоор юу юм бэ? За, энэ гоё манайх шиг юм биш үү нөө гоймонтой юу юм биш үү шүл юу араа сүү. Вермисели with milk чинь гоймонтой шүл. Манайх нэг жоохон багт ээж мэж нэг гурилтай сүү мөгдөг. Энэ миний идэх юм байна даа. За, энэ миний идэх юм байна. За, би аягаа авчираа энэ. За, энэ гоё. За, жоохон төмс хүмүүс аваад авчирч би ч төмсөнд дуртай юм шүү дээ. Төмсчүүн шүү дээ. Манай 3 кил төмс, за 3 арай нэг нь үлдээч. Нэг нь үлдээч. А чамааг бол үлдээхгүй шүү. Чү. За, энийг авчир. Авъя. Я. За, тэр юугаас энд үлдээч та түр. Энэ үлдээч нэг гараар юм ээж байгаа болохоор. Оо, садлаа тумгаагаад. Tomato and cheese гэж байна. За, энэс нэг авчиж. Tomato and cheese. За, миний тав нэг иймэрхүү болж байна. Ah, sorry, yeah. Намын талц. Энэ талцнууд нь их гоё. Энэс нэг авчих юм уу? Энэ ёстой гоё. Эдний талц. Can I get one? Аа, гоё халуун гарч өгч байна. Thank you very much. Энэ ёстой үнэхээр гоё амттай. Харахад зүгээр талх юм шиг мөртлөө. Зүгээр нэг талх биш. Yeah. Thank you. Thank you, sir. Welcome. Have a good day. Yeah, you too. Өө нэг дадид авчих. За. Гэжтэй. За, ингээд өглөөний цай нэг юм. Энэ хоёр өндгийг бол авч явна. Ийм хагалцтай. За, Сахарын цүд рүү бид нар сафари аялалд ийм машинтай явах юм байна. Prado Tours гэж байна. За, Land Cruiser-ийн сафари явдаг машин байна. Би хаа суух вэ? За, энэ Египтийн Хургадад бол анх манай гайд хэлж байсан 97 онд ирэхэд 10 хүрэхгүй зочд буудал байсан гэсэн. Одоо ингээд маш олон болсон. Одоо ингээд стил баригдсаар л байна. Одоо энэ Улаан тэнгисийн одоо энэ аялал жуулчлалын хамгийн гол одоо аялал жуулчлалын гол хот болж байгаа юм лээ энэ Хургада гэдэг бол. Одоо энэ Улаан тэнгис чинь бол одоо тэгээд сүйцэн суугаар явна. Тэгвэл энэ чинь аягүй урт юу шүү дээ. Бараг 2000 км энэ урт суунч тогтцоо. Энэ Хургада дээр нөө энэ логистикийн хувьд бол нэг компаниуд аягүй чухал юутай юм лээ. Одоо бензин бензин одоо ямар нэгэн дутагдaltaй мудалтай юмаа солино өөрчлөн те. Аягүй гоё тийм юу бүсэд болж байгаа юм байна лээ. Тийм учраас энэ бүтээн байгуулалт маш их баригдаж байгаа. Я сафаригийн газар. No photo, why? За, бид энэгээр ингээд багийн цугаад явах нь дээ. Хоёроороо, гурваараа, дөрвөөрөө ганцаараа гээд гоё. Энэ ч гоё юм шүү явж аа. За, манай сафари Сахара гэдэг юм entrance чинь. За, орох юм байна. За, орцгооё бүгдээрээ. За, ийш ороод төлөө хийлгээ тэгээ юу андаа. Баги магигаа унаа явах нь дээ. Өө ч гоё ус мустай бас гоё газар байна. Өө. Энэ дулаан газар нэг гоё тэ ингээ сайхан элс болж идэг. Илүү юм. За, иймэрхүү юмнууд он зөндөө байгаа юм. 2 хүн, 3 хүн гээл сонголтоороо. За, энд ингээд муур юунууд нохой их байт юм. Муур нохой ёстой их. Эдний их ирхээ. Тэ. Эрхэлж байгаа эдгээр бол. Тэр тийм тэр Зэрэг л дар гэж байна энэ бол. Яг бүр гоё юм. Тэ. Босч мосоол тэ. Ингээл нөгөөх нь годроодоо. Тэ за хурлах шаардлагагүй ш манайхаан тийм үстэй. Тэ. Ер нь үгүй хурлах шаардлага шийд хэрэг ч гэсэн ер нь Яг чими гайгүй байхаа манайд бол гайгүй байх юм бол. Тэ нэг аймар хурдлаа явах бай бас тэ. Би ч одоо ардаа хүн авч явна хурдлаа тийм явах уу? Парк хоёрын юу? Ирж байгаа тийм. Тэ энэ одоо энийг ашиглаж хэлээгүй ш. Тэгэхээр тийм явах уу? Just for Тий. just don't use Тий энийг битгий don't use шүү. Don't use it. На манай монголчууд нэг бүх кнопон дээр даж үздэг шүү манайхаа. Бүгдийг татаж шаардлагагүй шүү заа. Тий. Нөө гүр базар гой нөө гүр арагч гой тоглоод хуруу нь автцсан ирсэн гэсэн. Яасан гэсэн нөө сансар дараа баахан юм дарж үзэх гээд нөө Жанибек гарын зогсоороо гар нь хөхрөөд ирсэн юм тоглоод хэлдэг шиг тий. Хамаагүй юм зам битгий яагаарай гэж шүү. Яг саяны хэдийгээ л ашиглаж. Би ч бас энийг татаж үзмээр санагдаж байна. Гэхдээ яг чи. Ингээ одоо ингээ парклцаа одоо ингээ ухах гэж байгаа юм. Энэ rare гэж юм л дээ яг үнэндээ. За манай хэд ингээд энэ цөлд олон жил амьдарсан хүмүүс ингээд хүний үс толгой яаж боохыг бол маш сайн мэддэг. Дор нь боож өгч юм даа ингээ хараа. Ингээд дор нь боож өгч. За манай ах ичээр болгоогүй юм те. За манайхан тэнд ингээд боох гол үзээд байна. Энд бол тэгээд дор нь боож дараа. Rent түрээслэх хүн байгаа мó тэр шидийн? Шидийн 100 египч одоо хэдэн төгрөг юм бэ? 8000 7700. А уг нь гайгүй л биш те. Quad онд чинь за өстө зөндөө олон quad байна да. No China. Mongolia. Yeah, Genghis Khan. Welcome to Egypt. Okay, thank you very much. My name is Mohammed Salah. Okay. Yeah. За саяхан юу ялаа? Энэ одоо quad гэдэг нь шүү дээ, тий? Энэ quad гэдэг энийг ингээд унаа явлаа. Нэгээрээ хоёроороо гэж янз бүрээр гоё байна. Яг Сахарын цөлөөр явах тэр хэцүү байна. Энэ чинь бас тийм амар биш юм байна. Нэлээн бас лаг барьдаг маар туршлагатай хүмүүс явах бол. Тэгээ бид нар бас сайхан ингээд дээгүүр доогуур ингээд явсан. Тэгээд бас яг дайчгүй. Гэхдээ энэ бол нэг амар бол биш юм байна. Бодож байсан чинь. Гэхдээ яг барихад амархан гэхдээ нөө зарим тохиолдолд нэг хянаж чадахгүй хажууж унаж мунах ч юм уу тийм болж магадгүй жоохон айлаа. Энэ тэр амар санал тийм олон жуулчдад болохоор хад оруулсан байна тий. За энэ яг манай Монголын хөдөө явж байгаа юм тий. Говийн зам дээр явж байгаа юм шиг энэ зам аа. Татгаад юм шүү дээ. Энэ тэгээд Land Cruiser 78 гэсэн. 78 гэстэй машин чинь. Энэ 78 гэдэг чинь янзын гоё биш юм шиг. Ерөөс юу ч мэдрэхгүй юм байна. За тэр уул нуруу. Бороо өндрийн нэг уулууд харагдсан юм да ингээд явж байгаа. Дорноговийн айргаас яг тэр уулууд чиг ингээ харагдчих. Жорийн богд мог гэдэг. Тэгээ жорийн богд могд ингээд холоос ингэж харагдчих. Яг тэгж харагдчихсан нөө. Зам бол мэдээж аймаар. Зам бол аймаар. Манай говийн машин бол тасархай. 3 сарын сүүлд шиг харагдчих. Ногоо ургаагүй. Тэ. За бид нар одоо нөө Bedouin people гэдэг одоо эдхийн бол малчид руу явж байна. Бүр дээр үеэс ингээд энд амьдарч байна. Эдний мал бол тэгээд ерөнхийдөө ямаа голдуу юм дөө. Ямаа голдуу, ямааны мах яана. Очиж хүмүүстэй уулзъя ямар байх нэ тэ сонирхолтой байна. Зам бол аймаар опастай. Одоо яг Гэхдээ энэ машин бол үнэхээр энэ зам дээр орсон юм байна. 3 баха. Энэ хавьд энэ юм урах шинж алга тэ. Гэхдээ энэ талаас юу ирэхэд автобусаар ирэхэд. За одоо энэ ингээд нутгийнхандаа ингээд бедуин буюу одоо манайхаар бол одоо малчид те. За л ингээд тэмээгээ оноолоод явд юм байна да. They go up because of that hill. They go from top. За ингээд тэмээн дээр But just like 20 minutes behind. Манай тэмээ унах юм уу? Тэмээ унтсан те. За манай бедуин хүүхэд нь хараа энэ. Хөлийг харъя. Хараа. Энэ хөлийг хараа. Манай хөдөө тэ. Ингээд хөл цэцэг ярьж байна. Hello. How are you? How are you? Yeah. Do you know Mohammed Salah? Mohammed Saleh. Salah. Saleh. Salah, Mohammed Salah. Mohammed Salah. Salah мэдэхгүй юу? Salah За. Okay. كلها رجل. Oh, sorry. Опла. За манай эмэгтэй жолоочтой. У. Йой. Йой, ямар эвгүй бос тийм бэ чи. Э? Ямар эвгүй бос тийм бэ. За. За л ингээл өгшин залуу эмэгтэй эрэгтэй тэгэл ингээл яаж идэм байна да. Манай эд маань. За ингээд манай юм бэ. Наад ч мадтай шүү. Хүй. Хөө за уучлаарай. Уурлаж ойрцсон чи. Тэ. يلا بينا. За юу عايز байна? تلبسيني اياها. За айгуу. Hello, how are you? Yeah, good. خلاص sorry. No photo. Энэ бас. Okay. Аа, худлаар баярлж байгаа юм байна. Тий. Доллар хэлгээд байна. Түнрээ. Энэ одоо энэ минь жишээлбэл ингээд аймар юу бас хатуу матуу юу бас тий. Ногоо могоо ч юм байхгүй. Дотроо юутай чи. Манайхаар гоньтой гоньт шиг л юм байх шиг байх одоо тий. Манай ах л мэдэх байх та. Нөгөө ах. Тий, ах л мэдэх байх. This is hibiscus are really useful for hypertension. Hypertension. If someone have hypertension, it's lowers. За ингээд бедуин хүмүүс яаж амьдардаг юуг нь төлөө ардна гараад харж шууд ингээд. За Ленид бол манайхаас хамаагүй юу юм бэ нөө амьдралын хувьд бол. За ингээд хэдэн тахиа махиатай. Эд нар чинь ингээд тагтаа иддэг юм биш манайхаа. Хэдэн ямаатай. Хараа. Хэдэн ямаатай. Энэ ер нь ямаа л айгүй юу. Өө тэр өөр ишиг биш тараа. Тэр ишиг байна. Эд нар ингээд This is not part of Okay. the trip. Okay, ингээд тагтаа магтаа идчих юм байна. Ямаа мамаатай идэж араа хөөхөн тэр ишиг байна. Хараа тоглоол. Хөөхөн. This is Бид нар ингээд тахиа махиа идэх юм байна. Egyptian goat. Yeah, I know, yeah. Mongolia have bigger goats. Yeah, bigger, yeah. I know, yeah. За ингээд бедуин хүүхдүүд. Ямаага яг чинь. Come on. Come Okay, 2 minutes, okay. It's За ингээ өгчт юм биш. You know? Because this is not За энэ бичиж болохгүй л шүү дээ. Гайгүй л дээ. Let's go, please. За хэдий ямаанууд жижигхэн юм аа эдэр нь зайлвал. За энэ манайхаа нөө бедуин буюу эдний нөө малчин хүмүүсийн 0 юм байна. Одоо WC-г явчихсан тий ядаж. Энэ ингээд хараа. 0 нь орчин үе юм байна. Энэ яг жүүрчэд зориулаад хийсэн тий. Орчин үеийн одоо энэ босоо шэлтүр байна хараа. Босоо шэлтүр тэгээд ийм энэ суудаг нойлтой авгаалт руу байх. Тэгэхээр эдгээр нөө нэг одоо манайхтай адилхан шүү дээ. Ингээд нүүдэлчд байдаг. Гэхдээ манайх нөө 0 задгаа байдаг. Яг хоо ийм нойлууд байгаа л даа. Гэхдээ ингээд хийчмээр юм биш үү манайх. Энэ айгүй чухал юм биш үү. Яг бол энэ жүүчдэд зориулсан нойлтой. Сая бол таад амьдралыг харлаа шүү дээ. Нөхдүүд бол бас нүүдэлчин амьдрал гэж одоо дэлхий дээр байгаа. Бид нар ч юм бол хагас нүүдэлчин шүү дээ. Semi nomadic гэдэг. Эд нар ч юм болохоор бүр бүтэн нүүдэлчин гэж хэлэхэд одоо тий. За өглөөний цай бид өгж явуулах гад. Өө ийм гоё нарийн боонууд байгаа. Ийм гоё сэндвич байна. Өө за. Нэг хүндээ хоёр юм биш тий. Тийм байна. Сэндвичтэй нарийн боон. Сэндвичтэй нарийн боон байна. Нэг хүнд хоёр юм. За ингээд энэ all inclusive буюу одоо энэ цэнхэр бол бид нар бүх юм руу үнэгүй орж ирсэн. Одоо энийг ингээд буудлаасаа нисэж байгаа учраас цаашлаад авлаа. Thank you. За all inclusive буюу бүх юм үнэгүй байсан юм аа нэг байхгүй болж байна. Ид шид юм алдчихж байгаа юм шиг айгүй сонин мэдрэмж төрж штэ. Одоо бүх юм энээс хойш ингэж худалдаж авах юм даа. Я бид нар ингээд иш орж ирэхдээ security-гээр орж ирсэн. Одоо ингээд Turkish Airlines-аар бид нар Хургадагийн нисэх онгоцны буудал энэ жижигхэн хот гэхэд нэ аялал жуулчлалаар явж байгаа айгүй том юм байна. Одоо шил хардаа нэгээс эхлээд 50 хүртэл юу шүү дээ одоо билет бичдэг кассууд байна шүү дээ. Бас их байна гэсэн үг шин ч тэ. Нилээ их байна гэсэн үг. Нэгээс 50 хүртэл. За тэгээд International Gates гэж байна. Энэ том том юу? Энэ чинь 50-аас их юм байна. 100 хүртэл юм шиг бараг. Цаашаа бас байгаа юм шүү. За Туркд буугаад Туркээс автобус зух гэж байна одоо. Автобус руугаа явж байна. 13 гэдэг хаалгаар гараад. Үлдээг баг. Яг намайг 0 орсон чи хөдөлсөн шүү дээ. Хүлээж байгаа 0 орсон чи хөдөлсөн байна гэсэн. За хотелээс гарсан байна. За энд 12 жилийн өмнө 2014 онд Бразил явахдаа Туркэд яг буугаад тэгээ нэг хоноод нэг кебаб идчихсэн. Тэгээ одоо 12 жилийн дараа дахиад Кубад солир чинь Туркэд ирсэн кебаб идэх чинь. Яг урд нь ингээд ирж байсан ч гэсэн ингээд дайрал гардаг гэсэн тий. Тэгээ одоо бол яг нутгийн кебаб идэх гэ. Тэгээ нэг кебабыг ямар ч байсан Google Map-аар оллоо. Тэгээ эндээс нэг 9 минут орчим алхаад очиж байгаа юм байна. Тэгээд очиж ямар ч идэ. Буудлаасаа тэгээд 12 жилийн дараа кебаб анх бол 12 жилийн өмнө идэхэд үнэхээр гоё амттай байсан. Бас ийм гоё амттай бас мах байдаг аа л гэж бодож байсан тухай бол. Тэгээд очиж идээд тухайн үед үхрийн махтайг авч идчихэд за бараг цадах маягтай болчихсон мөртлөө дахиад тахианы махтайг авч идчихсэн. Тэгэхээр ямар гоё амттай байсан мэдэгдэж байгаа байх та. Тэгээ үнэхээр үхэр нь гоё байсан л очиж ямар ч сан кебаб идье бүгдээрээ. Мөнхбаатар бид цуг явж байгаа шүү. За манай Эрдэнэтийн ах бас цуг явж байна. Бид гурав ямар ч кебаб иднэ. За Turkish кебаб цахаас энд ороо юутай? А энэ соустай юм те. Соус энэ микс юм байна. За ингээд үхэр тахиа бүх юмтайгаа байна. Энэ болохоор турк кебаб гэсэн. Энэ холимог кебаб байна. Энэ болохоор дөнер кебаб. Энэ бас гоё юм те. За ийм гоё кебаб болж байна. За турк. За Туркэд Стамбул бороо ороод гоё байна да. Бороо хараагүй удсан байна. Монгол ч одоо юу штэ. Өвөл болж байгаа те. 2 сар Стамбул бороотой гоё байна. За миний GoPro нь усны хамгаалалт болохоор амар юм өө ингээд. Шууд бичлэг ингээд бороотой тэгээ явчихдаг. За Туркэд өглөөний зайгаа уух гэж. Эднийхээ гоё юм лээ. Аа амралтын өдөр 11 хүртэл, ажлын өдөр 10:30 хүртэл. Тийм байна дээ. Өглөөний цай. За өглөөний цайнд оръё. Hello. Morning. За өглөөний цайг нь харъя. Тэ эднийх гоё юм уу? Турк юм. Янз гоё өглөөний цай. Турк өглөөний цай. За Монгол руугаа хөдлөх чинь Туркэд буудлаас ямарчсан гарч байна. Буудлаа Гранд Чивахир гэдэг гоё буудлаасаа бид нар ямарчсан гараад одоо өрөөгөө хөдөлж хөдлөх гэж байна да. За ингээд гэрийн зүйн 9 цаг Turkish Airlines-аар нисээд очино. Тэгээ Star Mongolia-гийн хамт олондоо бас баярлалаа. Гоё аялал зохион байгуулж байгаа. Тэгээд Global SIM-ийн хамт олондоо баярлалаа. Интернет ямар ч суудаггүй байлаа шүү. Египтэд болон Туркэд Египтийн хөдөө тосгон гээд бүх юм дээр Global SIM маш амжилттай гоё байлаа. Тэгээд бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Тэгээд аялал Монгол руу хөдөлж байна. За манайхан бүгдээрээ буцсан. Туркийн онгоцны нэг нисэхэн онгоцны буудал дээр бууц Стамбул Airport гэж байна те. За энэ дээр буц одоо нисгээд бид нар явж байна да. Үнэхээр сайхан аяллаа. Гоё байлаа. За тэгээд Туркээс Монгол руу 9 цагийн турш бид нар нисэн дээ. За Туркийн онгоцны буудал дотор Мөнхбат дотор явж байна. Бид хоёр Turkish Airlines-ын lounge хайж байна. Lounge руу нэг одоо хүнтэй одоо үнэгүй орох эрх байдаг. Оо энэ биш үү. Lounge Miles гэж харж байна. Тойрж орж ирсэн те. Тэ энэ бол зөвхөн жирэмсэн эмэгтэйчүүд хүүхдүүд эдэр байгаа. За энэ хоёулаа энийг хараад. За ийшээ орчих шүү манайхаа. Turkish Airlines-ийн энэ хажууд нь Hugo Boss мос байт юм байна. Энд юм байна. За тийшээ тэр lounge руу ороо сайхан суунда. Lounge руу ороод. Lounge руу ордог хэсэг нь хаана вэ? За энэ зөв. Янз янзын гоё юунууд байна да. Юу лээ? Үнэртэй ус мус олон сайхан юмнууд харагдаж байна. За бид хоёрын орох чи хаа байна? Чи lounge орох юм уу? Явъя. Бид хоёр орох чинь юу priority pass тай юм уу те? Чинийх? Тэ? Үгүй нөгөө нэг дагуулад дагаад орж болно гэсэн чинь. За. Тэгэхээр нь дагаж орохгүй. Би нэг л хүн дагуулж орж орох юм лээ. Тий. Тэгэхээр бид хоёр болчиход. VPN access аа тэр бичих үү? Ямар аа? I3-ээр надад нэг эрх байгаа юм. Lounge хоёр эрх. Тийм үү? Ороод очиж үзэх үү? За тэгээ. Очиод үзье. Хоёр юм авахгүй юм уу? А за нэг авахгүй те. За юу ч гэсэн хоёрт орч. Энэ тэгэхдээ жоохон үнэтэй байгаа юм шүү. Гайгүй нөө. Алкоголь Виски юу? Тэгэхгүй. Бид хоёр ч одоо нэг ууд бэлэглэх хүн нэг байхгүй болохоор гайгүй шүү дээ тийм. Хүмүүсийн бэлэглэсэн архийг яах вэ? Тий. Хүмүүсийн бэлэглэсэн архи байгаа даа бид хоёрт. Ямар ч гэсэн хоёрт очиод үзье. Тий. Яг бол гарч ирээ авчихгүй юу? За хаана байгаа вэ? Энд байгаа. Ийш яваад Өө энд байгаа, энд байгаа. Яг энэ хавьд байгаа. Энүүгээр тойроод байгаа л тий. Өмнөх тэр орсон юм бид хоёр. Өмнөх тэр орсон. Энэ баха тий энүүгээр орж байгаа бах. А трипээр юу өгчт юм уу те? тий нөгөө нэг хэрэглээд байхаар янз бүрийн юу өгдөг юм лээ. Бэлэг. Аа. Тэгээ надад хоёр хүний access байлээ уг нь. Уг нь уу? За энэ байна. Энэгээр орж ирсэн юм орсон. За Туркийн lounge руу оръё доо. За, Монгол руугаа нисэх гэж байна. Тэгээ Туркийн онгоцоор мөнх дээр амарчихсан. Онгоц руугаа орж байна. Тэгээд 9 цаг нисэх нь дээ. Аялал сайхан байлаа. 9 хоног Египтээр Туркээр бас явлаа те. Үнэхээр гоё байлаа. Тэгээд одоо эх орон руугаа буцахаар боллоо доо. Буузаа санаж байна яг үнэн хэлэхэд. Чи буузаа санаж байна уу? Сайхан мах идмээр. Сайхан мах идээд буузаа идмээр санагдаж байна те. За, окей. За, тэгээд Монгол руу явлаа.